Чамд баяр баясгалыг авчирнаа. Lucky man. Эмээ. Нөгөө мө тэмээ чинь нулимдаг биш шүү дээ. Маа энэ савангаар угаа. За эмээ. Үй. Яа. Өө яах гээд байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ чи одоо? Чи яа чи би энэ эмэгтэй хүнтэй уулзах гээд байна. Би тэгээ юу сүртэй юм? Үгүй юу гэсэн үг юм? Үгүй би энэ хүнтэй уулзах гээд байна яваач. Үгүй зүг юу энэ нөгөө уулзах гэж байгаа охиндоо өгөх гэж байгаа яваач. Чи ямар ядаргаад намайг эмэгтэй хүнтэй уулзах болгонд ингэж энэ дандаа энд ирж дарган чи ямар ядаргаатай юм бэ? Хөш чи ер нь надад сайн юм аа? Насны бөгсөнд дурлаж гай болов оо надаа өөй. Хэрвээ би чамд сайн болчвол чамтай найзлахаа болино. Найзлахаа болино? Тийм. Тэгээ битгий дурлаарай тэнэгээ ёо. Ой. Ой. Чи найз залуутай болчих. Би чамайг найз залуутай болгодог. Өө. За би чам найз залуу болж өгье. Хэнтэй? А? Ой, явка. За юу вэ? Та юу вэ гэж. Аа, за хичээл амарснаас хойш уулзаагүй юм шиг. Харин тийм байна шүү дээ. Аа, танилц, баяр танилц. Энэ манай багын найз. Тийм үү. Тий. Арука. Ямка. Хөөрхөн охин байна те. Хөөрхөн охин юм уу? Хөөрхөн охин байна шүү дээ. Баярлалаа. Хөөрхөн охин. Тий. Чи би явуулаа сурцсан мөр. Хөөрхөн охин байна шүү дээ. Хөөрхөн охин тий. Гоё залуу л даа. Нээрээ хөөрхөн охин байна. Тийм үү. Чи явахгүй юм уу? Явахгүй юм уу? Тий явлаа одоо би нөгөө нэг охинтой кино үзэх гээд Аа за. Бэлэг мэлэг авцсан. Тий. Одоо явъя даа. Үгүй нээрээ чиний хобби чи юу вэ? Би гитар тоглох дуртай шүү дээ. Үгүй тийм үү? Ямар мундаг юм бэ? Надад бүр гитар тоглох залуучууд аймар таалагддаг. За худлаа яриа. Чи эзээ гитар тоглодог гэсэн. Сонирхдаг гэсэн. Чи эзээ гитар тоглодог гэсэн худлаа яриад байгаа шүү. Тоглодог шүү дээ хөшөө. Тийм үү. Чиний хувцаслалт бас аягүй сак юм а тийм. Ялгаа юу байгаа юм бэ? Ялгаа юу байгаа юм? Адилхан л хувцастай байгаа тий. Чи аягүй гоё бороотой юм те. Миний бороо юу? Баярлалаа. Худлаа наа чи монис юм биш үү? Ямар юм. Баярлалаа. Баярлалаа. Яваа. Юу? Яваа чи. Аа би юу? Тий яваач. За явъя даа. Киноны цаг боллоо тий. Тийм. Нөгөө охин чи хүлээж байгаа шүү За дээ. Баяртай. За баяртай. Баяртай хөшөө. Үгүй чиний энэ гинж чи ямар гоё юм. Ямар гоё байна юм. Баярлалаа. Ирсэн. Хөш. 0. Дөрвөлээ зүг кино үзэх. Яах гэдэг юм бэ чи яваач. Аа? Яах юм бэ? Биш хоёулаа тэрний оронд гоё паркур тоглох уу? Тэгэл да. Яах гээд байгаа юм паркур чи. Чи яваач яа. Яваач. Явлаа. Яваач тэгээ. Өө би ер нь нээрээ чамайг өргөж өгөх юм биш та. Хэзээ. Чи кино үзээ гаргаад иртэл байж байгаа юм. Би чамайг нээрээ өргөж өгч шүү дээ. Би хүргээд өгчөө. Тийм үү босгоо. Чи завгүй шүү дээ. Би завтай завтай завтай. Өө чи завгүй шүү дээ. Завтай шүү дээ хөшөө. Баярлалаа. Чи яваач яах. Аа? Аа явлаа ш. Кино чи гарлаа шүү дээ. Чи тэгээд өргөд өгчих юм уу те? Тэгээ тэгээ би хүргээд өгч. За. Зүгээр юм уу те? Зүгээрээ. Баяртай. Баяртай. Манай гэр хаана? Аль байр? Манайх уу? Манайх тэр байр. Манайх бүр тийшээ. Хоёулаа бүр ойрхон юм байж тээ. Шоо яава. Яава. Таач тий. Яага юу яач вэ? Би юмаа ичжээ. Гэрийн түлхүүр байхгүй. Өө. Чи угаасаа түлхүүргүй л ирсэн шүү дээ. Аа? Түлхүүр чамд Юу гэсэн би гэрийн түлхүүртэй хүн байхгүй. Би хайж чи явж. Өө түлхүүрээ олохгүй бол болохгүй дээ. Харихгүй мó харь л та. Яагаад байгаа юм бэ чи ч одоо. Зүгээр юм сая аймар хүчтэй цогцсон. Зүгээр зүгээр. Кино чи гарлаа шүү дээ хөшөө яваа л та. Харин тийм. За за дээ. За, баяртай. Яваач. Ой, хөөе. Нээрээ би гэнэт саналаа чи ч нэ найз охинтой гэж тэ надаа. Юу найз охин? Өө сая нээрээ түрүүн ирж байхдаа таарсан найз охин чинь жирэмсэн гэсэн явж штэ. Энд явж яг энд яг энэнгээр. Яг энэнгээр явж байсан байхгүй. Тий. <laughs> Юу би найз охингүй шүү дээ. Юу? Чи ажилдаа бол түрүүлэн явж байгаа юм уу? Үгүй ажилтаа ш харин наа чи эхнэр нь энэ жирэмсэн энд яг эмнэлэгт үзүүлнэ гэж явжсан. Чамайг яхаа явж тэ? Аа. Үгүй юу? Би чамайг нөгөө хүргэж өгнө гээд. Манай нь өөрөө арчд юм өө. Тийм өөрөө арч. Явлаа шүү. За, баярлалаа. За баяр. Ар сайхан дэлж тэ. Бай. Бай. Баярлалаа. Хичээл орохоор яри. Йоо. Би угаасаа яг насаараа ганц бэл байх юм байна. Юу их маяглаж байна те чи. Аа? Тэгээ дөнгөж уулзсанаа эрэгтэй хүнтэй ингэж маяглаж болдог юм уу чи? Үгүй албаар тэгсэн. Чи яхаараа албаар тэгтэн чи? Чи угаасаа тэнэг болохоор ойлгохгүй л. Уг нь их маяглаж байна. Чи парк. Хөөе. Чи ер нь хоёулаа ер нь нэг юм ойлгохгүй байна. Хоёулаа бүр багасаа хамт тоглосон шүү дээ. Ойлгохгүй нэг юм. Юу ойлгох нэг байранд байсан болохоор цуг тоглохгүй юу? Тэгвэл яагаад би одоо хүртэл найзуудтай болоогүй чи ойлгохгүй юм. Хүн тоохгүй байгаа шүү дээ. Чам хүн тоохгүй. Хөө миний араас зөндөө олон залуучууд гүйдэг шүү за. Хингүү. Би чамтай угаасаа найзлах боллоо. Ой тоглоом штэ ой. Хэрвээ би чамд сайн болчвол чамтай найзлахаа болино. Уг нь ч хөөрхөн охин шүү. Би ч гэсэн найзлахаа больчихдог юм уу? Ариука! Ундаа уух уу Ариука? Хүлээч ой! Үгүй үгүй. Цуг явъя л даа. Ой, цуг явъя ой.